Явсаа. Hey, залуусаа, сүүлийн гурван доо гэх. За, бүүнтэй эхлүүлэх үү? Оо, чи шатаа. За, ингээд бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд эпизод 6 эхэлж байна. Тэгээд өнөөдрийн Mob бүхэн дугаарт рэпер Exoteric буюу ногоон ганаа, ногоон санаа. Цогоо шанаа ойр. За, тэгээд ер нь бол рэпперүүдийг нэг шандасыг сорьдог байгаа. Тэгээд нэг ая тавьчих. Хам ганцаар өөрөө бэлтэж ирэл дөнгөж сая хэллээ бид хоёрт ингээд freestyle явъя гэж. Е. Е. Аашас. Е, юу лээ? Арай болох. За, би эхлээ орчих зөө. За, 16. Е. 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 Мига чи яг одоо сонсох гэж байна. Бүдүүн хоолой танил сонсогдож байна. Тийм ээ, би хайртай бүх зүйлийг чинь бүтээсэн айл миний хэдэн сонсогч. Миний хүмүүс олон, миний хүмүүс голоон, миний үзэл бодлыг даган, миний төлөө босон, миний хүмүүс олон, миний хүмүүс голоон, миний юу гэж хэлэхийг мэднэ, миний өмнөөс босон. Эхэлж байхад хэн ч ирээгүй. Я, өөрийгөө нь дэмсээр нь би. Эй, тийм а би хөгжүүлэх сетог нь олцолсон илүү хүмүүс нэг ч ирээгүй. А, үүртэн байхгүй, үүртэн байхгүй, уулзуулахгүй, өөрцүүлээхгүй, нүүр тулаагүй ч дурлуулаан би мөртөөрөө бахархан нүүр улаахгүй миний такт, миний зан илэрхийлэн нүргэлж хаанч олон саад бүрэг даарч өөр өөртөө сургамжаач голон цаад үгийг залуухан эдэр насаа мэдэрч бас хэтэрч яваа. Я, тиймээс чи бидэнд ямар чамаагүй гэдгийг мэдэж яваа. А, хай. Е. Я. Кэса. Кэса. Энэ нөгөө setup хоёрын хийжсэн дуу байдаг байхгүй устгагдчихсан. Тэгээд толгойд тэр байсан биш. Намайг толгооноос. Е, е, а. Шинзэлэг одоо би хийн үгээр тань зодноо битийг хинэжүүл зогсон сэтгүүтэ боддоо шилдэг мөртөө сонгоо би чинь намайг хараа бүгдээрээ амаа даран түвтэсэр хамаг хүчээ дотоод үлдээлдэн экзотерик гэдэг бол соёлын гайхуулах сонирхол хоорондоо шийдтэн хүлээлтээсээ давхгүй тэд нэр техникаа хүрээнээсээ гарахгүй бидээс сонсох бол гэж зүрхлээд чадахгүй хичнээн хичээсэн ч үгээрээ бол барахгүй үгээрээ бол барахгүй эсэргүүцээд нэмэргүүгээ мэдээ дотоо танаа бидээс зүгээр сайгаа барьцгаана нэлэггүүдээ хийсэн зүйлээр чадахгүй гаруудыг бүгдэн дайраад гарцгаана харангүйгсээ би базаж авсан хань чи миний урд гацаж явсан газар дагсан нүдмэс урсах харин дугч газар савсан эзотерикийн үгнүүдийг хийхдээ хэтрүүлэг зүрлэл ихтэй гэхдээ чиний том боолтой гэж чадгаас чи илүү үнэмшилтэй үг нь өссөн би башир аргатай мал юм бол холлоч хашаандаа найл олон хүмүүс гаж зүйлийг таашаагаад байна ха олигтой бичихгүй ба цаашаага зайл панчлайн ашаах. Йо, йо, йо. За, бүгд нэг хэдэн мөр хайрлах уу? Я. Харууд ингээ копи дүүрэн хармаар судах шууд харахгүй дүүрэн халаасан бэлгаан дээр халдаасан пистанаар харанхуй гудамжид хамартаа угтаагаад үү хамуудаа дуудаа шууд нэг нэгэ бойлт нөрийгөө амирлаг gang гэж ойл энээсээ илүү гэж энээсээ уусандаа өнгөрсөн пистамын томоодоо зогс үнэн үг сонс үнэн үг дуул үнэн бай үнэнтэй шууд нуур туул үнэндээ та нар бол үнэж чадаагүй хүмхийгөө цусан муу ачаагүй пистакууд бүгдийг нь зайлуулаад бүгчмэд өглөө цэвэр агаарын гүг бүгдийг нь зайлуулаад оройсыг үг бүгчмэд өглөө цэвэр агаарын гүг. Е, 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 е. За, ингээд ингээд л эхэлдэг юм. Ингээд шанц сорьсон даалгавраа амжилттай давлаа те. Санийх ямар дууны хэсэг байсан бэ? Миний хөө. Тий. Дууг шүү. Дөнгөж сая шууд гэж. Байсаа фрил явчлаа гэж те. Бичсэн байсан үг ерөөс ноорог болоод хатгалцсан. Аа. Би чаа дуу болохгүй юу? Зүгээр цээжинд байдаг. Цээжинд байдаг. Байдаг шít те. Байдаг шít. Цаашаа хэдэн мөр явах юм? Мэдэхгүй. Аа, мэдэхгүй. Тэсгээ дуусах саяны нэг бас гээд дуус. Тэрийг чадахгүй байна. Бэлдэг ба. За, эксогоор юу вэ? Юу хийгээд байна? Ойлж яг ингэж тааралдааг бол маш олон жил болсон юм шүү дээ. Харин жоохон хоцордгол юм байна те. Жоохон. Цагийг бол барьдгүй. Цаг бол хоцорчихно гэдэг байгаа шүү дээ. Гоё цаг хоцроол, гоё цаг хоцроол. Гоё цаг хоцроол. Юу гэдэг чинь би ажлаа хийгээл гэр зуур ажил хийгээл. Ямар ажил вэ? Ажлын талаар яриач гэж гоё болов. Гоё. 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 Нэхэс үйдлээд компанид ажиллаа. Нэхэс Гүй эдлэл гээд Бэрэн группийн. Нэхэсгүй эдлэл. Нэхэсгүй эдлэл юм уу? Тэгээ ноолоор ноос. Нэхэсгүй эдлэл. Нэхэс нэгтгүү юм уу? Ямар нэхэс Тэнд тэгээ юу хөө? Машин баригч машинист энд гэнэ. А юуны тийм одлынх машин нөгөө эсвэл унадаг машин уу? Самнах машин барина гээл янз янз. Техник юм байна те ер нь бол. А тэгээд чи хипхоп хийхгүй юм уу те? <laughs> Ер нь ойрд яагаад таг болчих вэ? Айгүй хүмүүс ч асуудаг шин. Ажил хийгээд ирсэн амжихгүй байгаа л та. Яг нөгөө фокуслж чадахгүй тийм. Чадахгүй. Тэрнээс бол зүрхэндээ бол зүрхэнд бол байж. Зүрхэн дээр рэпер гэж тийм. За тэгээд сүүлд тамхилах зуур дээр ер нь нийгмийн талаар тий. Коронаг багт гартаагаа л найзалсан нөө. Гартаагаа л найзлаа. Эсвэл ер нь юутай найз охин эсвэл эхнэр хүүхэд эсвэл найз залуу ч юм аа. Нөхөртэй гэж тий. Гоё. Найз охин мөх байхгүй. Баруун гарлаа. Аа тэрийгээр. Тэрийгээр. Хүүхэдтэй том чамтай чицээ гэж хэлэх хэрэгтэй байсан. За өөр сайн сайхан. Тэгэхээр чи сая карантинаар амарсан амаргүй юу? Карантинаар амарсан шүү дээ. Таны үйлдвэр үү? Тэгээ манай үйлдвэр амарсан. Тэгээ сая буцаа орсон тий. Сая буцаал comeback хийчихсэн. За comeback. Цалинтай амарсан уу? Цалингүй. За бараг бараг цалингүй. Яа гонигтай юм. Цалингүй. Маахтай нөхөн олголт өгсөн цалин. Инээж исэн юмнаас тийм асуулт асуусан шүү. Улгатай аймар гоё. Цалингүй. Гоё ч. Нууц шил залчин идэ. Нууц шүү дээ. Нууц тэр одоо. Хувийн юмыг бол хувьдаа үлдээж байна тийм. Тийм нууц, тэр нууц. Цалингүй. Бид хоёр бас энэ малгайг хаанаас авсан бэ? Наа чи сэнгээгийнх. Сэнгээ. Сумыгийнх. Аа тийм үү. Шинэ жилийн бас нэг уур амьсгалаа оруулсан. Тийм манай бас модтой болсон байгаа. Тийм. Ихсэд мод. Аа за гэж тийм. Мод штэ. Ёлк газар сууд. За. За танай гэр бүлээр сонь сайхан гэрийнхэн чинь гэр бүлээр үү? Гэр гайгүй байж л. Давгүй сайхан аа. Димонтой холбоотой. Димонтой холбоогүй байгаа ард. Танай хамтлагийн ёстой болно. Чи чинь нэг mixtape гаргасан тий. Mixtape хүү тэр үед юу Тэр үед жижиг mixtape юм да. Mixtape 8 дуутай 6 дуутай хэд лээ? Цомог уу? Одоо би бүр санадаггүй гэж. 8 дуутай. Сүүлд одоо энэ саяны тамхилах зуураас хийгээд шууд яг өмнө чиний хамгийн сүүлд хийсэн дуу ямар дуу байсан? Хэдэн Үл засарна. Үл засарна. Тий хэдний архив номер 2 хоёрт орсон Үл засарна. Зүгээр feature дуу. Яг соло дуу. Дууных нь нэрийг л сонссон шүү дээ. Үл засарна гэдэг. Соло гэвэл сүүлд яг ямар соло байсан? Гоцорлохтон хийсэн шүү дээ. Тэр чинь бүр хэдэн жил юм? 3 4 жил юм. Тийм шүү дээ. Чам жоохон байх гэж. Гоё бид нар чи ингээл бид хоёр чи голдоо хүс болгочоод гоё дийстэл идэл. Тэгэл байж энэ да. За сошиалгаар сая энэ 7 хоног сонь сайхан юу болов? Тэгээд карантин тавигдсан. Тэгээд аймар их хөл хөдөлгөөнтэй болсон те. Энэ талаар алкоголь зарагдаж эхэлсэн. Ууж шүү. Гүү. Мань Гүү гинэ. Жоохон шартангуул байна өнөөдөр. Булангартай л байна. Нөгөө алкоголь зарсныг тэмдэглэсэн үү? Тийм. Аймар өө нэгтгэд орой гудамжаар явжсан чи гудамжинд пиво ууц явж юм чи хүн. Тийм үү. Тийм болон. Тийм өнгөрөө тий. Яг тэр ах яг тэгж л бодсон юм шиг байна та. Яг тавигдахаар нэг удмаар пиво ууж алхнаа гэх. Яг алхаж ирсэн. Чи тэрийг холоос харсан уу тий? Сайн харсан бол яг мань байсан шүү дээ. Тэр чинь би гэж дээ. Ойроос харсан. Кесогийн үндсэн мэрэгжил юу юм бэ? Одоо нөгөө бид хоёр болохоор чамайг нөгөө дэмбэ мэмбэ рэпер талаас ч хүмүүс их мэдж байгаа болохоор арай өөр хүмүүсийн мэддэггүй юмнуудын жоох Мэрэгжил гэвэл гэж бодсон. Үл засарна гэж дээ. График дизайнер шүү дээ. Уул нь бол Уул нь Аль хаана төгссөн? А тэр нууцаа тэр нууц ер нь ч зарим нь нууц. Зарим нь гаргаад зарим нь нууц. Мэрэгжлээ чи болоо шүү дээ гэж дээ. За график дизайнер гэсэн тий. Тэгээд яг мэрэгжлээрээ ажиллаагүй. Тэгээ юу шүү дээ. Сурсан юм байхгүй шүү дээ. Яг гоё үнэнээ л. Юу сурах вэ? Юу сурах вэ? Баймгүй яаж. Ман чи одоо архитектор тэгээд бас байхгүй шүү дээ. Чи гэхдээ бараг тогооч гэдгээр явна шүү дээ. Айл айл. Нэг мэрэгжлээр юу ажиллаж байсан уу? Архитектор бол ажиллаж байгаа. Юу би ч нөгөө махан бүтээгдэхүүн технологич байхгүй. Тэгээд хямын цагт дадлага мадлага хийж байсан. Тэр чинь бүр гурван тогооч, архитектор, тийм технологич. технологич. Тэрийг би ойлгохгүй тэр хүнсний технологич гэхээр яг юу вэ те? Яг мессен дээр. Одоо тэнд нөгөө бүтээгдэхүүн ямар хэмжээнд гарч байгаа өглөө болгооч дээж аваад яг орц нормын дагуу гарч ийн үү хүмүүс хордлогоо ямар нэгэн болвол технологич дээр хариу тооцох одоо юу тооцогдох. Тэгээд одоо тэдэн тийм одоо түүхий эд материал тэр чинь тийм бүтээгдэхүүн болж гарах ёстой гэсэн тэр тооцоо моцоо технологийн дагуу хийхгүй бол тэр чинь нөгөө. Болдгоо. Тэр технологи байж ах хэрэгтэй байхгүй тийм. Юу ч хийхгүй голоор нь Бүүн алхаад. дүр ямар Мань бол юу бол сургууль бол төгсөөгүй. Тэг яг Төгсөөгүй. мэргэжсэн мэргэжил гэх юм уу эвлүүлэгч гэж явдаг шүү дээ. Одоо зураглаач гэж явж байна. Найруулагч, зохиолч. Тэр нь урлагийн хүн. Би бол урлагийн л хүн. Бид нар ч одоо тэр салбарт л тэгэл үзээл энэ да. Одоо чи ер нь comeback хийх гэж боддгоо. Буцаад яг тууштай ингэж рэп Цацна гэж нэ. Яа, өөдөөс. Танай хамтлагийнх нар юу вэ? No Mixer. Манай ч биш мега гэж. Тэр чинь намайг биш. Биш юм уу? биш дээ. Тэгсэж анхнаасаа ер нь Угаасаа байгаагүй юм уу? Dark дандаа Side гэж ярих юм бол тусдаа дуу хийдэг шүү дээ. Хитэн хоёр чинь Dark Side биз дээ. байсан. Тэнгүүтээ чамайг хитэн анингуудаа Анингуудаа No Mix болсон. Хаанд тэгэл баруун гартаа болцсон биз дээ. Тийм л гэдэг нөөц. Ойрын үед юу сонсож байна? Хамгийн сүүлд сонссон Монгол гадаад дуу. Юу Locksmith л сонсоод байгаа шүү дээ. Locksmith. Чи ч өөрөө Locksmith. Тэр энэ би гээл энэ тэрийг сонсож. Дандаа хуучин тий. Дандаа хуучин. Талигаш Олдтой Байгаа, байгаа. юм байна. Би гэл чинь талих шүү. Би гээл үл. Кэр энэ бол байгаа. Кэр энэ байгаа. Яг нөгөө нэг юу үстэй hardcore rapper үстэй. Тийм underground. Тийм, ер нь бол hardcore. Тийм. Shit. Та хоёр юу сонссон? Би асууж. Хүүтэй Чи асуухгүй. Бид хоёр ямар дуу сонсов? сая машин дотроо хэд хэдэн гоё гоё дурсамж сэргээсэн дуунууд сонслоо. Гоё shit үү. Одоо онцлох дуунууд гэвэл Болдын гэгээн домог Болдоох юм. Сонслоо. Жоохон эмо байсан. Тэрийг сонслоо. Тэгээд чиний юуг бас сонс? Dear Santa. Оо, ёстой баярлалаа. Тийм тий. Ёстой гоё дуу. Шинэ жил болохоор би сонсдоо шүү. Тэрийг одоо би яг энэний ард өгс дэвсэ гэж бодож Хүндэт маань өөрөө шаач. Хүндэт өвлөөгөө танд Ядаргаатай. Тэр бас угаасаа аймар гоё. Ер нь би одоо хараад байхад ер нь дууны найруулгыг би ер нь бас аягүй сайн хийдэг байсан хүн юм байна. Аа одоо бол Одоо бол нэг найруулга руу бол нэг анхаарахгүй байгаа сонсгол тал руу. найруулга гэхээс нөгөө юу өгүүлэмж Тийм нөгөө төсөөлж ихээр авангуу тэр нь яг нэм толгойд буудаг те. Тэр үеийн одоо яг Эрдэнэ лейблээс гаргаж ирсэн дуунууд ч яг тийм шүү дээ. Одоо хавирган сар байна тий. Хавирган сар бол миний чинь бүр хамгийн дуртай шид байхгүй. Бүр ингэж андуурч ингэж. Ингэж. Миний ч хамгийн дуртай гэж. Тэгсэн араас нөө гээд. Тэрийг ингээд өдөө сонсоход бүр яг кино болж идэх байхгүй. Толгойд ерөөс кино. Тавилан мавилан. Тэгээ ямар ч байсан Dear Santa бол ёстой миний хайртай дуунууд юм. Угаасаа яг Тэр бас яг нөгөө нэг шууд зүгээр шинэ жилийн мэнд гэдгээр биш те. Гоё өгүүлэмжтэй. Тийм тэр нэг хүүхэд яваад идэх те. Тийм тэр хүүхэд яагаад тийм өсөж байгаа юм бэ? Яг тэр хуучны одоо манайс бага байсан үеийн vibe шууд орж ирдэг те. Цайны бичээнд дугуйлж иддэг цайлхан байхдаа сэтгэлээсээ юу ээж тийм үү бичдэг бэ? Сая бол ер нь бол ийм бас. Нэг надад мөнгө өгөөд андаа би чамаас дуу асуугаад манайхаа тэр дуу. Ер нь бол бид нар ингээд л явждаг байхгүй. Чи нөгөө түүний амьдрал биш шүү дээ. За. Тэрний талаар яриад тэр бас. Энэ бол чиний амьдрал. яасан бэ? Энэ бол миний амьдрал шүү. Тэр бас яг цэвэр зохиомж зохиомж бас. Гэхдээ яг юуг нь хаанаас авсан бэ? Сэдлийн юунаас авсан бэ? Сэдлийн тэл байж идэл орж. Гэнэт надаас л авч байгаа шүү дээ. Тэр дуу чи ер нь бол чиний хамгийн их хандлттай дуу те. Тэр үед нэг ер нь нэг тийм хойшоогоо юм twist тэй нэг юм storytelling-тэй дуунууд кино шиг дуу байхгүй. хийгээд байсан. Бид яг бид нар бид Эрдэнэ лейблээс бол яг Чи одоо тиймэрхүү storytelling тэй дуу хийх үү? Хийхгүй шүү дээ. Ийм Одоо хийшгүй. Одоо бол хийхгүй шүү дээ. Яагаад? Одоо тэг өнгөрчлөө шүү дээ. My brand байхаа больсон шүү дээ. Одоо Маби болсон шүү дээ. Цаг үе өөр болсон. Залхуу болж байгаа байхгүй. Тэр нь бол My brand гэдэг бахтай яг бүр яг ингээд те хөдөлмөрч нэр мэр нь урт байлаа. Одоо яг нэрнийх талын шаагаад бүтэн хэлхээс залхуу нэ зүгээр Маби болоод дагаад нөгөө хийж байгаа дуунууд хийдэг ажлынхаа яг талын хийж өгөөл гоё. Мань бас сольд юм уу нэр юм шүү дээ. Бүү бүү бол хоёр хэсгийг асаа хийж байна. Чи баг X болоо шаач байгаа. X. XO гэсэн чинь нэрээ бас Солонгосын XO хамтлаг байд юм л шүү дээ. Тийм л л. Гэхдээ манайх чи арай урт. Тэр би сая хамгийн сүүлд юуг сонссон юм бэ? Эпочи Аратан сонссон юм хоёрыг. Тэрэн дээр осор жамаа яг шиг. Намайг гэж үдэж байна гэсэн. Тэр гомбо шаачихгүй гэсэн хэлсэн гоё. Яаж жээсэн гэж бодож байна. Cheese 420 гэдэг байгаа лейбл нь. Тэд нар бас гоё те. Эпоч ч тамхи зууд орсон. Орсон. Тэр хэд яг ерөнхий одоо тэр Эпоч Орайс өөр хэн юм байдаг лээ. Нөгөө нэг Миний Diamond, Миний Diamond Тийм сүүлд нэг дуу орсон. Нэр нь яг орж ирдэггүй. Пука. Пүк Пүк Пүк. Пүки. Пүк. А за мэдэхгүй тэр хавьцаа. Нэр нь өстө орж ирдэггүй. Тэр хэд яг надад бол тэгж санагдсан. Яг нийтлэг flow ч тэр те характер нөгөө нэг одоо дууных нь дикц гэх юм уу? Яг нэг бас нэг арай нэг шинэ нэг өөр гоё Delivery тэр аймар гоё. Тэр бөөнөрөө үг сайтай санагдсан надад. Тэгээ нөгөө юу эмоцоо гоё гаргадаг өгүүлж байхдаа яг тэр нөгөө нэг одоо дууныхаа юундаа ороод feeling д ороод яг тэгж гоё юм л. Намайг гэж үдэж байна. Тэр бол зөв. Тэр тэгээд гайхаад байгаа. Яагаад хийлээ. Энэ Молпедигийн хэд ингээд тэр клипэнд тоглосон юм бол тэр талаар судалж Аа мэдэхгүй. Нэг сонирхоогүй сонд санагдаагүй шүү дээ. Яг тэгэл тоглосон л дээ. Яг байж болохгүй л дээ зүгээр. Гана л байсан. Өөр хүмүүс байсан уу? Гана Алтакус байсан байгаа. Чагрыг гангийнхныг дуудаад ганцхан үзүүд. Аа аймар үг мөхтэй. За ихсэн ер ууж байна. Нэг уухгүй. А нэг. Яа манай. Нэг ер нь бол нэг алкоголик бол биш те. Биш биш. Ер нь бол биш. Яг нөгөө Эрдэнэт байхад яг ууж хат жил уудаг байсан те. Мэдэхгүй. Би аймар тэг уугаа яваад шүү дээ. Бид хоёр чинь нөгөө чам ингэ суулгачаал заяны маяны худлаа шүү зүгээр л их гоё ингээл хийгээл чи тэндээс гарах хэвээр байхгүй. Гарч ирээ бид хоёрыг ингээл тэгэхгүй бол тэндээ үлдэн шүү дээ. Яг нийлээ шоолоо л гоё. Тэгэл байж байна. Кино үзэж байна уу? Сонин сайхан кино. Кино хамгийн сүүлд ямар кино? Нэг үзээгүй шүү. Бас нэг кинологч хүн биш те. Тийм кинологч биш. Identity гэхдээ үзсэн. Юу? Identity яа. Тийм. Identity дээр үе шүү дээ. 90-ад оны те. Ямар юм аа? Identity. Джон Лукасын тоглодог. Хэн? Identity. Аа, identity. Аа. Identity. Тэр чинь яагаад идэг лээ? Нэг юу муутай тагнуул мөнгөлтэй лөө. За яах юм бэ? Яах юм? Ингээ орхисон дээр зөв л хэлдэг байхаа. Зөв л. Identity. Нэрэл зөв хэлдэг. За зөв тэглээ. Киног нь бол боо шүү. Джон Лукас Мукас мэдэхгүй мэдэхгүй. Чи Нүр нэр нь би зөв дуудсан уу? Нүр нь нэр нь. За би ч сүүлд ямар кино үзлээ? Кино ер нь бол үзээгүй. Нөгөө төмөр хүн хоёроо нэг л үзлээ. Тэрнээс хойш Төмөр хүн Тор хоёроо. Үгүй. Iron Man 2-ыг үзсэн өнгөрсөн л. Iron Man 2-ыг үзсэн. Тэр нэг хоёр дахь ангил үздэг тий. Ойлоо нөгөө Джон Favreau. Хэний одоо Эксогийн яг бүх цагийн хамгийн шилдэг кино гэвэл ямар кино вэ? Яг чиний сэтгэлд бүр ингээд хоногшсон тийм кино. За Identity гэж байсан. Яа яг тэгж шаардлагатай юм шиг. Зөв цуврал юм уу? Хамаагүй. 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 Хамгийн чиний сэтгэлд Death Note. За Prison Break. Prison Break. Prison гэх юм уу? Prison биз дээ. Бас нэг хаяар унших. Ядаргаа. Мань бол сүүлд юу үзсэн? А Fast Furious-ийн Hobbs марафон байсан. Бүгдээ. Аа тэгж. Тэгээд нэг өмнө бас нэг марафон юу лээ? Harry Potter, Lord of the Rings, Hobbit. Яг Fast Furious-ийн өмнө нэг өөр тийм амжилттай franchise цөөхөн дөө. Зөвүүн бас нэг гоё кино дахиж сэргээж үзсэн хуучны. Jason Bourne. Мартаа шидсэн. Аа зэ. Минийх бол юу штэ, Avatar штэ. Бүх цаг үед. Хамгийн гоё нөө. Тэр нэг хоёрт оруулаа гэлээ тэр. Avatar-ыг хоёрт оруулсан маа. Тэгэхдээ буцаад нэгт оруулсан. Сүүлд Avatar-ыг дахиж үзсэн. Тэгээд Avatar хоёр дахьд нэгт юу байсан? Альфа гэдэг нэг кино үзсэн. Чонтой, нохотой, нохоо гаршуул тэрний залуу явуул. Тэр бүр best штэ. Тэрний постерыг л харсан. Тэр бүр үнэхээр best. Тэр трейлерыг нь хараад нэг тийм үзмээргүй санагдсан. Трейлерыг нь хараад л угаасаа яг л трейлер шиг. Илүүдтэй юм гарахгүй. Гэхдээ бараг юм яриач гарахгүй тэгэл яваал. Гэхдээ аймар гоё. Бас хоёулаа ингээл кино ярихаар голын үг яг ингэж байхгүй болгоо хийж тий. Тэрийг аймар хүмүүс шүүмжилсэн байлээ. Намайг гэж үдэж байна гэж орж ирнэ штэ дундаас нь. Сүүлд одоо бүжээ орсон шүү дээ. Тэгээ манай нэг ундаа аялдан шүү дээ. Тэрийг аягүй их комментээр бичсэн тэлээ. Тэгээ би ч өөрөө яг харсан чинь эвгүй харагдчих. Биш. Биш нөгөө өөртөө том аягтай шүү дээ. Хийчээд маш жоох үлдчихсэн байхгүй. Тэгээ бүжингээ аягаа харсан чинь тал байсан байхгүй. Тэгэхээр за нэг хүмүүс энийг ингээд хийгээд дүрхчихээд тэгээ яг харагдах байдлаас харагдахаар чинь хүнд нөгөө нэг шавхруу өгч байгаа шиг харагдчихсан. Тэрийг хүмүүс аймар шүүмжилсэн билээ. Тэр бол тийм байсан шүү. Юу ч сүртэй юм. Тал аяганд дотор нь тал ундаа бол байсан шүү. Бүжин өөрөө мэдэж байгаа. Бүжин яг дотроо намайг гэж үтэж байна. Шинэ жил боллоо. Шинэ жилийн гоё дурсамж, шинэ жилийн ер нь хэр их баярлалтын, хэр их хүлээдیں۔ Шинэ жилийг ерөөсөө багадаа л хүлээдэг байсан. Одоо бол больчихсон тий. Больчихсон шүү дээ. Баяр наадмын юм. Тийм үү? Тийм шүү. Угаасаа шинэ жил тоомгүй шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Манай ер нь бол хүлээдэг. Гэхдээ энэ жил яг ч юм нөгөө юу болоод карантин мэрт 31 жил тийм төрсөн өдөр шүү дээ. Харин тий корона гээд юу ч болдоггүй шүү дээ. Гадуур ч гэсэн ер нь уур амьсгал аймар юу вэ те? Намайг угаасаа хэн ч тоодоггүй. Бүгдээрээ гэр гэртээ баярлалаа. 31 төрөх ер нь тэнэг байх те. Лалар лалар. Чи өөр өдрөөс бол те. Тэ яаж яхад маргааш нэгэн гэшээс. Он гарч хурлаа нэг хүмүүс ярьдیں он гарч. Яа чи наанда. Яавал гэжтэй өгшөө богд болон боорцог ярьж. Чиний одоо яг өдний хүртэл ингээд юунуудаас чи хамгийн гоё төрсөн өдөр чи яг хэд насны төрсөн өдрөөс? Минийх үү? Тийм. 1 2 хараал 1 2. За юу лээ 20 20 сүүл 30 хэд хүрэхэд 25 мав охин төрсөн байсан жил мэл аймар гоё болчихсон. Яг гоё гэр бүлээр. Тий охин жоохон тэгээд охины ээж тэгээд ингээд бид нар яг бүүнээр ингээд гоё бүжигнаад нэг тийм нэг өдрийг гоё өнгөрөөж ирсэн. Тэгээд яг төрсөн өдөр гэхээс илүү бараг тэр зүгээр шинэ жил л байсан. Миний хамгийн гоё шинэ жил. Тэгэхээр ер нь бол чи төрсөн өдөр тэмдэглэж байгааг болохгүй. Тийм ер нь бол төрсөн өдөр тэмдэглэдэггүй шүү дээ. Чи төрсөн өдөр ингэсэн шүү. Их сэн төрсөн өдөр хэдэн сард? Намайг гэж бодож. Минийх 4 сард 4 сар. 4 сарын 1-нд ба. 6-нд. Чи ч инээдтэй их юм. Инээдмийн баяр шүү дээ. 4 сарын 1. Ихсоогийн тэгвэл хамгийн гоё төрсөн өдөр хэдэн наснд? Насаа санахгүй байгаа шүү дээ. За тэгвэл хамгийн гоё нь яг ер нь яаж тэмдэглэж байсан бэ? Насаа санахгүй шүү дээ. Ер нь нэг юм гоё тэмдэглэж байгаагүй тэгэл. Тэгэхээр бас тэмдэглэж байгаагүй юм те. Бас Би ч гэсэн тэмдэглэдэггүй. Энэ ард нэг жоохон гунигтай. Ямар гунигтай юм. Зүгээр гурван төрсөн өдөр гурван биш үү? Миний төрсөн өдөр гэхдээ тэгж таарч. Би боддог юм а яг нэг он гаргачаад ч юм уу нэг шоу моу хий гэж боддог шүү дээ. Яваанда Birthday party. Тийм бүр яг ингээд нэгэн эхлэнгуут ингээд 2 цаг магас эхлээд тийм. Тэр бүр юм event тийм үү зүгээр бүр ингээд дуулж молдгоо. Тийм. Гэхдээ ер нь бол нэг тийм гадны хүмүүс байхгүй яг юм дотны. Нэг такс максгүй. Тэд ихсоо тэнд нь байх. Байж шүү дээ. Яг тийм гоё. Боддгийг нэг өдөр тийм юм урилга явуулвал мега хүрсэндээ хүрчээ гэж бодорой. Аа. Намайг гэж. За хэдэн минут болж нэг тасрах уу? Болоог уу? Өөр ярих юм биш биш. Гэсэн чи ярилтаа юу Гэхдээ жоохон дотгошоо тий. Энэ жоохон. Нээх гээл. Ингэсэн үү тэгсэн аа нээх тэгээд байл. Тэгэхээр нэг жижигхэн л. Чи бид хоёрт нөгөө яриа гаргаж өгөхгүй байна. Тий. Чи айгуу мөлжүүргүй хүн байна. Ингээд өөдөөс аваад дахиад өгвөл бид нар ингээ аваад шидэлцээ байж тийм. Тийм ээ тий. Тийм ээ тэг орчих. Гүлэг. Fuck. Би нэг юу асуух ч мартаад байгаа юм. Яаж яхад миний яг сэтгэл санаа аймар тогтворгүй байна. Аргагүй шүү дээ. Чи төрсөн өдрөө тэмдэглэж үзээгүй юм чи. Эксо. За Эксо одоо нэг цайны идэл асууя да. Эксотерик нэрний талаар. Эксотерик үү? Тийм. Гэхдээ нэр юу гэсэн үг юм? Хоолойгоо заасч байна. Сургаал Сургаал үгс. Хаанахаар. Би яаж мэддэг юм штэ. Англиар англиар. Грек мрек тийм юу тийм тийм шүү. Тийм бах грек мрек рүү биш үү? Эксотерик сургаал үгс гэж одоо шууд акшн авчих нөгөө. Сургаал үгс шүү дээ. Тэгэхээр ер нь бол чи их сургаал үгс л. Тийм нэг нь рэпрэ гэсэн үг. Мөн үү? Тийм мөн үү. Гэтэ сургаалч ярих юм ааши. Эксотерик гэхээр хамгийн түрүүнд эксорсизм санаанд орж ирсэн. Эксорсизм зааван тий. Тийм юм болов гэж бодсон үгүй ээ. За дараагийн асуулт. Эксорсизмыг үзчихсэн үү? Үзсэн л өстэй. Яг эксорсизм. Фанинуудыг үзчихсэн. Яг эксорсизм мартчихжээ. Лалрын шүү дээ аим шиг. Хан юун дээр таазан дээр гарч марчаад тий. Тэр бүр бодит нөгөө юу байдаг шүү дээ. Зураг уу? Тийм нөгөө үйл явдал болж исэн. Тэр чинь бодит явдал тэр тэрний нөгөө нэг дотор нь юм юу орцсон одоо демон орцсон байгаа. Voice нь тэг яг сонсонгуут ингэ аа дотор харцаад л. Тэр юуг сонсч ирсэн вэ? Тэр Gloomy Sunday. Дуу юу? Тэр нэг хараалтай дуу гэдэг. Үхдэг дуу юу? Сонсонгуут аймаар болдог. Мань сонсоод үхсэн шүү дээ. Гурав үхсэн шүү дээ. Гурав сонсоод гурав аймаар орлоо сайхан. Монгол тийм дуу бас хийвэл зөвүүн те. Тэр тэгтээ ер нь л нэг тийм чихүүц хүргэн. Гэтэ муухай л юм л. Ер нь тийм дуу биш л дээ. Ямар аймар хүнд дугаар хийж байна. Аа ядаргаатай. Бүүм чи ер нь юу хийж цомог мөнгө хийнэ гэсэн бодлоо. Мань бас яг рэпер. Тэг. Рэпер болсных бодд юм аа. Цомог. Гэтэ ойрын 5 жилийн юунд бол байхгүй. Ой 5 жилийн төлөвлөгөөтэй юм тэр ч юм. Тийм шүү дээ. Мань чи яг 5 жилийн дараа анхны киногоо хийнэ гээд бэлдээл явчих би бэлдээл. Тийм байгаа. Би цомог хийх үү? Би цомог хийн штэ. Тэгээ 3 дахь цомгоо хийнэ. Чи чи эхнийх чинь Миний хэлэх утга. Чиний хэлэх утга тий. Нэг хэлнэ. Дараагийнх нь Хоёр дахь нь хоосон. Дуал зэдэс. Тий, дуал зэдэн продюсер. Одоо гурав дахь нь. Тий, одоо гурав дахь нь. Миний хэлэх утга хоосон жавартай гэж юм чи үгүй. За гоё хоёулаа тэгвэл гоё дурсамжаа ярьж өгье. Аа мигэд. Анх ч нөгөө мик бариулыг хийсэн санаж байна. Тэр өст новшийн хүйтэн дугаар. Арай л хүйтэн. Хэдэн сард юм бэ? 1 сар 12 сар. 11 өнгөрч байгаа бол арай л цоо хэрэгтэй. Хоёул зүгээр хантаастал явжсэн нэг цамцны газар. А тийм тэгэхээр бас нэг хүүтрэг байсан юм тий. 11 11 мянган сар юм болоо. Тэгээд тэр дуу чинь их дээр анхны хамтрал. Тэгээ бүдүү оргил бид хоёрыг ингээд та хоёр яг дуу хий, та хоёрын flow бүх юм чинь аймар гоё таарна гэд бид хоёр. Тэгээ хошруулсан чинь тий. Тэгээ бид хоёр хийгээд явуулсан байгаа чинь тий. Хийгээд тэгээд Тэр ёо тэр өдөр чи машингүй заяа. Тэгээ маш хүйтэн байсан. Тэгээ нэг найзынхаа машиныг очиод авч байгаа байхгүй. Андаа мэж чинь машины чинь клипэндээ тоглолоо тоглолоо. Тэгээ машин очиж аваад тэнгүүтээ тэр чинь юу баруун судлааны тэнтэй. Тийм тойргийн тэнд. Зүгээр биш хаа шахаж мэдэхгүй байсан. Тухайн үед яг нөгөө клип хийнэ гэж баг мэдэхгүй ойлголтгүй зүгээр камера гараал аваал гардаг л тийм камера бариад гарна. Тэгээ ямар ч нэг гоё булан олдвол тэнд нь очиод хийнэ гэсэн бодлоо. Ямар ч тийм клипний зохиол, зураг авах план юу ч байхгүй. Тэгээд баруун салааны тэнд явж исэн чинь нэг тийм дөнгөж баригдаж байгаа тийм балгас байсан байхгүй. Барилгын. Дөнгөж нэг хоёр давхар хоёр хавьцаа нэг хипхоп хүн болохоор нэг тиймэрхүү юмд дуртай байгаа ш. Балгас малгас те. Урсан нэг тийм. Тэгээ энэ яг хипхоп энэ яг хипхоп биш яаж байна. Ийшээ очиж асууя. Тэгээд тэнд байсан нэг хашааны манайч дээр нь очил. Танай компани лого мого клип нэрээ гаргана маргана нэг шааж байгаа. Тэгээд маш хүйтэн байсан тэр өдөр. Туул Гана дөрвөлөл өстэй. Оргил те. Бүдүү оргил аа бүдүү оргил клип оргил мик тоглосон ш. Авчиж өгдөг үстэй. Тэгээд за тэгээд зураг авалт дууслаа. Эдитээ хийлээ. Тэгээд хамгийн сүүлд нэг тийм нэг хүний хүмүүсийн нэг гижигдсэн юм байх баймаар байна гэнгүүтээ темпогийн дүрсийг үзсэн. Чи тэрийг анзаарсан уу? Тий, харсан шүү дээ. Тэр сүүлд нь темпо гарч ирээ. Тэрнээс шиг яг бид хоёр темпод дислэг хүлтээ. Дислэг. За тийм байлаа. Тэгээ хоёр дахь нь болохоор Хоёулаагийн анхных юу гэсэн? Бараг тэр үү те? Хэн тэр гэж хэн чи хэн рүү нараа. Хэн рүү хараа. 3 X ярьж штэ. 3 X л ярьж штэ. Ихсод хоёрын хамтрал уу? Хамгийн анхных уу? Тий. Хоёулаа яг хамт дунд орсон уу? Тий. Өмнө нь ерөөс дуу хийж байгаа юм. Байгаа билүү? Хөгжим гэдэг. Архитектур. А Архитектур чинь тэрнээс Дараа. А өмнө нь орцсон байсан. Гэхдээ сүүлд цацагдсан л хал та. Тэгвэл 3 X юм уу те? Тэгвэл 2 хоёр чи яг хийсэн байдгүй шүү. Найзууд биш юм шүү дээ. Юу найз? Угсаа найз биш. Ихсөө жоох найзгүй те. Одоо тэрийг яар. Ер нь жоох найзгүй те. Би ч найз ихтэй шүү дээ. Юм юм бичгээр яагаад синд иддэг юм бэ хандаа? Бололтоо. Мэдэхгүй ажил мажилтал. Залгахаар яагаа авдгүй юм дээ. Хэзээ. А хэзээ ходраад л та. Чи чамтай уулзсан молцсон гэдэг бас л автомат тоглоомны ба. Тийм шүү. Бөө юм болж ирсэн нэг уулздаг үстэй. Алга болчихсон. За нэг тасалж. Таслах ч юм уу. За явсан. Тэгэхээр хэлсэн. За бүр эхнээс нь. За Аа тавьчих. Аа тавьчих. Нэрээ Дэмбэ даах чи хэний сумлалтаар орсон? Орж үзмээр санагдсан байдал мэт. Хүн бо сумлаа. Хүн сумлаа. Хитэн ч өснөө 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 орсон. Өснөө чинь танаа Дагсайтай хамтрал хийдэг байсан байхгүй тий. Тий. Тэнгүүт дагаа орсон. Хэдэн дээр орлоо? Хоёр дээр. Яагаа. Өснөө чамаа бүр аймар Тэр бол арай үнэмшилгүй байсан. Ихсөө юм илүүгээр л өснөө. Аймар хиймэл харагдсан шүү дээ. Бүр хүчээр тий. Тэр бол юм илүүгээр л өснөө. Тэр бол яг тийм байсан шүү. Муухай тэгж болохгүй шүү дээ. Нөгөө чи хүн байхад ч юм. Хэдээс эхэлж орлоо? 3 3 3. Тэгээд хоёр дээр болохоор Демо анх орж ирсэн шүү дээ. А тий. Тэгэхэд би Демоны support орсон юм. Би өөрөө бүр сонь болоо. Би ч бол наадны гэсэн шүү дээ. Гэсэн манай бүр ингээд би тэгээ наан бас үг мүг юм сонсоогүй л дээ. За энэ гоё шаан аймар шаан гэсэн чи шүү дээ. Яахгүй гэсэн яаж юу лээ? Дүрхгүй гэсэн дүрчлээ гэж ёо. Эвгүй зайсан. Тэгээ хүмүүс намайг сонио андуураад идэв. Дэмбэд орж исэн гэж яриад байхгүй. Чи зөв background-нд явсаар байгаа. Зүгээр фон болж явдаг байхгүй. Яг тэгж явсаар байгаад нүдэнд нь тасчихгүй юу? Тийм л. Тэгээ Дэмбэгээс ч бас гоё ёстой найзууд болсон шүү. За өчнөөн л залуучууд тэндээс ч гарч ирлээ дээ. Тийм. Гүрвэл яг тухайн үед бол за ингээ гуруулаа моо гүрвэл. Дашка. Дашка биш. Ганзоо. Зэндээ. 48. 48 гэдэг аягүй олон залуучууд нийлдэг байж лээ. 48 орсон те бас. Тэгэл тэндээс чи яг нөгөө хамтлаг болох нь болол ингээл. 48 ороход би 48 та баталж байгаа чи 48-ийн ард зогссон тий. Аа л хийцэн. Би тэгж нэг нэгээ та нар арай л зүтгүүлдэг. За хоёрын хувьд за хамгийн гал гарсан байдлууд чи яг хэнтэй байсан байдлууд. За Мига. Гүрвэлтэй хийсэн байдал гоё байсан надад бол. Хэд дээр шалаа? Бид нар тусдаа хийсэн. Аа нөгөө өөрсдөө нэг юм зохиосон. Оюуны юу? Тийм сэтгэхүй. Би байсан шүү дээ. Би гүрвэлийн ард би өста үгийг. Оо чи бас цаана. Чи шагаа. Би чи шастай нөө. Тийм шүү дээ. Ман шагаал унах шүү дээ. Бүмт яасан тамхинд хүүхчлээ нэг лайн явсан юм аа. Тэр тэгэхдээ жоохон бэлтцтэй. Тийм. Тэр угаас тэр үед нөгөө юм зохион байгуулах тиймэрхүү байдгийг ерөөсөө мэдэхгүй бид нар амар туршлагагүй. Тэгээ хэн зочин ганц зог шүү дээ. Хэн зог гэдэг. Ханзуу хийсэн тий. Хаанзуу очин Ганзоо. Ганзоо гэх шүү дээ. Гэнзоо гэх шүү дээ. Хаанзуу чинь гэнзоо. Эксогийн хувьд хамгийн гал гарсан байдал нь. Мог л одоо. Мог бавслаа шүү. Мог юм уу эсвэл Оо хамгийн цогоог цогоо тал. Мог бавчлаа. Хэд дээр? Бавхан чашин зүгээр Ер нь шатсан тий. Тэр чи одоо ялагч болохоор тэгэл. Аа. Тэгээ дараахан цаглаа ичнэ үстэй. Тэмбэ дээр ч нэр яг нөгөө ялагч гэж яадаг ус тодруулдаг ус тий. Тийм угаасаа хэнийхэн панч. Үзэгчдэд тэгэл орчдөг тий. Мегач таан дэрт нэг шалга ус тий. Тийм шүү дээ. Нуруунд дээр факт зурдаг тий. Тийм шүү дээ. Тэгснэ араас нь моо хариуг нь авч аваад байсан. Та нар үлгэрийн байж. Солонгос кино шээсэн. Яасан бэ? Яасан бэ? Өшөөг нь авч аваад. Тэгэл одоогоо сайхан найзууд болсон явж л шүү дээ. Миний хувьд бол үзэгчийн үүднээс хамгийн гоё над лаг юу байсан? Мо нөхийн хоёр сүүлд ядаж. Бонсын хоёр. Тэр гоё байсан. Тэр хоёр Мог идэж удаг. Мо бүр аим шээс. Тэгээ тэр ч ууртаа ууртаа. Тэр дэмбэ чинь театрт гарна гэж анх хийгдчихсэн тий. Кино хэлбэрээр. YouTube тэгж хөгжсөн бол тэр нь бодоод тэр үед яг тэгнэ хүмүүс амар дургүй байсан шүү дээ. Чи юу яриад байгаа юм бэ гэх нэг маг бүр ингээ амар яаж мадаг. Гэтэ тэр чи яг хөгжлийн дараагийн шат байсан байхгүй. Нэг мал тэрийг харцсан. Тэгж хийсэн бол тэр чинь тэр контент санхүүжилттэй болоод дахиж цаашаа явах. Одоо бол явж явж байсан байж магадгүй шүү дээ. Улиралд нэг удаа ингээ кино театрт гарч мардаг ч юм уу тий. Эсвэл нэг ивент маягаар ингээ такс макс тавьдаг ч юм. Дандаа л үнэгүй юм хийгээл. Тэгээ тэр үед яг бидний нөгөө үнэгүй юм үздэг сэтгэлгээ яг тэн дээр бүр амар мэдэгдэх. Яг мач бүр сүүлд ингээ гуйгаад ингээ энэ рүү мөнгө хийчээч би ингээ үнэгүй цацчээ сэтгэлээрээ хийчих гээд. Тэгээ хийж мийгээд. Эксо тэгээд <coughs> дэмбэ тэр чи одоо хэдэн 11 10 12 3 12 2 онд 12 онд би орж эхэлчихсэн гэр чи 12 3 байхгүй. Дэмбэд оролцож байгаа. Пүү 7 8 жил болчихсон шүү дээ. Нэг очиж шууд орж ирэхдээ л Орж ирээ сайхан хараагаад та танилцсан баг тий. Чи нохоогоор нухаад зүгээр явсан шүү дээ. Одоо үзгээр хичээд амар хөвгтэйс. Шууд газар гарч ирсэн. Баа хараад ирсэн. Эхний хоёр дугаар дээр бүр амар хараад ирсэн. 48 юм чи хар хүүтэнд өстө хаалтсан. Ард нь эксод илээсэн. Аа. Тэгээ яг дэмжиж байгаа хүн баавалахаар нь балаа юм байна. Зүгээр гүйлээд бас. Гоё гоё ус хөгжилтэй шүү. Дурсамж юм да. Тэгээ бараг Beatles-ийн хөшөө чинь дэмбэгээр алдартай бас тий. Одоо ингээл Beatles-ийн хөшөөний хажуугаар явахаар л дэмбэ санаанд орж ирсэн. Тэгээ нэг хэсэг яг залуусыг бас амар болтонд авсан. Тэр үед ийм сошиал контентууд ч бүр амар ховор байж тий. Хипхоп ч яг залуучуудад ингээ гоё яг хүлээлттэй үзэхэмгүй байсан л та тий. Цагаа олсон л юу шоу гэх юм уу? Backyard ягаар нэг гэсэн. Би мэдээч шүү дээ. Худлаа яриад байгаарай. Орохгүй морохгүй гэж ярьж байна. Бүгдэнд нь хэлсэн шүү дээ. Мига Би групп дээр шеэрлээ бүгдэнд нь бүгдээр орё чи орохгүй гэж. Чи угаасаа нөгөө бэлгээ хитэн митэн гэж найзуудынхаа үгэнд орчихгүй юу? Тэд нар чинь чамгаа чи underground гэдэг. Mainstream юмд орж яах гэсэн бүх чи хаа чи бол чи нэрээ бол чиний нэр exoteric чи бол сургаал мургаал баах тэнэг болгоол. Тийм үү? Би орсол тэгээд backyard ороогүй дээр нь ингээд харамсаж одоо байдаг. Орчихгүй явдаа гэж. Орчвол одоо хэдэн юм хэлэхлээс ах тийм бас худлаа. Худлаа нь бас яг зурагтаар гарцсан л байгаа тийм зурагтаар. Fuck. Яг зөв шүү. За найруулагч дараагийн асуулт. Одоо зүгээр багийн зүгээр асуулга юм чи тээ. Найруулагч нөгөө листнээс харж байгаа асуултаа тавьж байгаа. Сүүлд хэзээ болзоонд явсан бэ? 7 молон сард л. 100 уу? 100. За сайн бодсонгүй л хэлжлээ чи. 100 уу? 100 уу? 100 100 Хинтээ? 100. За XO-гийн за тэгвэл охин найрахад чи юу яаж охин найрах вэ? Охин нэг аймар найрдаг шүү. Найрагддаг уу? Чамайг охидууд найрдаг уу? Магадгүй. Магадгүй гэ. За XO-гийн хамгийн чи бас татаах юм. хамгийн удаан үерхэл хэдэн цаг байсан бэ? Хэр болсон бэ? 2 сар шүү дээ. 2 сар хамгийн удаан. Удаан нь 2 сар. Тэрнээс цааш бол байхгүй. Хурдан л үе юм байна те. Магадгүй гэж те. Магадгүй гэж. Та хоёр хэр? Минийх бүтсээ гэх. Чи тэр сэтгэл зүйч үзсэн үү? Үз. Одоо шууд Цацдаг өдөр нач цуг ирсэн шүү дээ. Тэглөө. Одоо шууд чи яг найруулагчд нь өөрт нь ингэж өөрийнхөө үзэгчийн сэтгэлээ хэл дээ. Яг Миний юу? тий. Сэтгэл зүйчийн талаар. Тий. Short film-ийн талаар. Тэр яг ямар хуу Тэр боож унгаах юм чи аваа. Гар мар жүжээ шааж байгаа сте. Гэхдээ ганцхан ах орж ирэнгүүт юу нэг serious болгож байгаа. Тийм, нэг болгож байгаа. цаанаасаа нэг жүжигчин хүн нэг ямар юу болсон бол мэргэжлийн юм бэл тий. Чи өөрийгөө нэг кино тоглох юмсан гэж юу бодож ирсэн одоо байгаа. Ер нь байхгүй тий. Кинонд тоглоё гэж боддгоо. Ямар нэг жижигхэн дүр бас нэг эсрэг талын дүр хусчмаар л. А хусчмаар. Нууц зүрхэнд нь нэг юм байгаад байна тий. Туршуул Смит. Туршуул Смит үстэй чи. Зөв туршуул Смит шиг дүр. Гэхдээ сэтгэл зүйч тийм аудио хэлбэрээр бол яг тэгж буудаггүй те. Яг юм. Дашкагийн дээдлээс нь. Юу? Дуун. Дуун. Яг видеон дээр бол тэр чимэр аймар тодорхой. Аа тийм. Хамаагүй юм олон одоо энгийн хүн ч ойлгохоор гэх юм. Дуун дээр бол ойлгоход ер нь жоохон хэцүү шүү дээ. Хэцүү хэцүү. Тэгвэл энэ XO-гийн яг чиний өөрөө хийсэн дуунуудаас хамгийн дуртай дуу чи ямар дуу? Минийх бол гоцорлоод шүү дээ. Хамгийн хайртай дуу чинь бол. Мэг. За одоо би ямар аа нэг том хүмүүс тэгдэг те. Энэ бол юмны хайлаа. Одоо 30 соло дуу байна. Тэгээ хамтлагаараа хоёр цомог тэгээд бас бус хамтрлаад би одоо айлын. Ер нь бол надад бол хамгийн сүүлд хийсэн дуу зөвөн санагдаад байна шүү дээ. Яг нөгөө модноос гарааг болохоор дараагийн дуу хийтэл тэр хугацаанд. Аа ер нь тэр дуу хамгийн сүүлд хийсэн дуунууд. Тэгээд одоо тэгэхээр чиний хамгийн сүүлд ямар дуу билээ? Өнгөрснөөс одоо илүү болоод яваад байна гэсэн үг үү? Аа үгүй миний хамгийн сүүлд одоо нөгөө азаа үзэхэд бэлэн бай бол их таалагдж байгаа. Одоо нөгөө шинэ хийсэн дуунууд яг одоогийн хувьд бол аймар таалагдаад байгаа. Азаа үзэхэд бэлэн бай, амьдрал гэдэг ямар даа. Дараа нь. Тэгэхээр яг одоо байгаа бодол чинь өмнөхөө бол даваал яваад гэсэн үг үү? Тийм шүү дээ. Тэгвэл чиний хамгийн дургүй дуу чинь байдгүй чамд. Одоо ингээд сонсохоор жоох ичмэр юм шиг. Дургүй дуу юу? Дургүй ч яхаа зүгээр жоохон санаа зовлох юм. За тэр олон юмнаас яасан. Байхгүй ч гэж. Яг санаа зовмоор ч гэх юм уу. Ер нь бол тэгээд өөрийнхөө юм ингэ сонсдоггүй шүү дээ. Тэгэл хийгээл тэр үед ингээл орхичдаг шүү дээ. Мэдэхгүй. Одоо сонсвол бас санаа зовхоор санаа зовхон чааш энэ санаа зовхол ах та гэж. Юу? Жоон тийм сонин дуу гарч ирж магадгүй. Чи юу тийм. За минийх дуртай нэг чимээ. Чимээ гоё, чимээ шийдтэй. Чимээд би дуртай. Дургүй нь бол мик барилт аашаас. Хоёр асуудал гэсэн. Та хоёр ч юм уу айгүй их хамтралтай. Дургүй ч яхаа зүгээр BBR дээр жоохон ажиллахгүй явдаг гэж боддог. Жоохон алтурцтай. Тийм BBR бол яг миний нөгөө нэг одоо нэрийн хуудас яг signature дуу нөхгүй. Тийм. Тэгээд би жоохон галт дуртай л ажиллаж. Яг чамайг илэрхийлэх рэп дуу болох ёстой. Тийм. Тэр чинь тэг яг нөгөө Америк явах юм. Аймар байпар хийж би гэж Америк яваа шээс. Тэгээ буцаагддаг. Америкээс Тийм байсан. Өөр юу? Өөр ч тоо юм да. Хамгийн сүүлд хэзээ Би миний бодсон бодсон. Одоо их хариулчихгүй ойлгочихсон шүү дээ. Чи заа. Аа юу юм? Бодроод байгаарай. Хэцүү юу? Чи ингээд за та хоёр хоёулаа зөв рэп тэмбэд орж байхдаа ер нь өөр хүнээс үгний туслалцаа авч ирсэн удаа байдаг уу? Байтлынхаа үгийг. Би нэгийг авч ирсэн шүү дээ уулна. Хэнээс? Бэлгээгээс авч ирсэн шүү дээ. Тэгсэн чинь нөгөөх нь ингээд катлагдаад алга болчихсон. Дэмбэ дөрөв. Тийм одоо хасагдсан тийм үү? Тийм. Мега. За яг бол аваагүй те багтаал байхгүй. Тэгээ Би бол нэгийг аваад яг ашигласан чинь байхгүй миний хасагдсан. Яг тэр хэсэг. Сүүлд та нартай их нэг ганц нэг мөр зүр энд тэндээс хүн тэгэлжсэн. Тэгээд тэднээс нь оруулсан байж магадгүй. Яг санахгүй. Бусдаар бол би хүн амьтанд үг мөг өгж л явдаг шүү дээ. Тэгээ сайн цацаал нүгнэ гэл. Аа тэгээ хэлчихээ гэсэн. <laughs> Тэр тэгэл өөрөө шаачдаг шүү дээ. Үг мөг бол бодоол. За тэгвэл Өөрөө шалгах. EXO-гийн хувьд за. За. Яг одоогийн Монгол хипхоп чиний нүдээр яг дээшээ яваад байна уу, доош яваад байна уу? Одоогийн залуучууд ер нь чамд ямар санагддаг? Одоогийн залуучууд. Ер нь сайжирсан. Сайжирч байгаа Тийм тийм. сайжраад яваад байгаа. Дээшлэл байгаа гэж. Чи free beat-ийг юу гэж боддог? Free beat-ийг үү? Одоо л ашиглал чадчихлаа л одоо ашиглал. Ашиглах одоо юу гэсэн? Би ч юу асууад байгаа ойлгохгүй. За. Өөсөө яг рэпер хүн чинь ялч хипхоп яригдаад байна тий. Уул нь бол жоох энэ юунасаа гараа өөр юм яриа гэж. EXO чи өөрөө тийм хипхопоос өөр юм бол нэх тэгдэггүй л гэдэг. Харин тий юм ярих. EXO-гийн хобби юу вэ? Рэп гэж тий өөр. Хобби ч тэгэл уул нь Dota тоглох байсан, тэгээд PC авчлаа. PC авчлаа. Dota-гийн хамгийн Найзтайгаа хүрч ирсэн дээд MMR чи хэдэ? А би бол муу штэ 3000 штэ. 3K сайн. Минийх ч 700 шүү. Би 3200 байсан. За EXO-гийн тэгвэл Dota-гийн хамгийн дуртай гурван хэдэн тоглох дуртай баатар. Invoker. Йоо! Яг цог хэлж байгаа Invoker наа чи Invoker штэ. Минийх Slar штэ. Сла. Slardar. EXO Invoker тоглож Slardar чи Dota-гийн хамгийн аймар баатар юм шүү дээ. Тий. Мегагийн аймар баатар. Кесо чи нэг Мепо зепо нэг жоохон ингэдэг баатар Хоцортой баатар. фейлддэг тий. Фейл. Invoker авцсан тэргүүр чи баахан худлаа юм. Орж ирж баахан худлаа юм хийж байгаа гарч явж байгаа. А нэр мартчих. Нэг хальт нэг зарч авчихсан. Хүү энэ ямар аймар юм бэ? Энэ ганцаараа мөнгө авсан юм шүү дээ. Надад хэлж бэллээ. За энэ нэг ийм байгаа маа. Манай хамгийн бизнес Хотын найзынхаа юм туслаа л. Есүс энэ хөлдөө шаацсан шүү дээ. Машин онолцохгүй. За ийм байгаа манай найз надаас гуйсан. Тэгэхээр би зөвшөөрсөн. Тэр манай найзыг бол хоёр хоёулаа таних. Гэхдээ нэрээ битгий хэлээрэй гээд өөрөө гуйсан байгаа. Одоо дараа. Аа за. Бид гурвын mutual friend байгаа. Муухай шээсэн тий. Манай чи өөрөө хаасл хийгээд байгаа юм лээ. За хуцаа гаргаад ир тээ. Нэг ийм шийтэй нэ. Одоо яах ёстой юм? Одоо юу ч блоклж зүгээр. Ингэ шааснаа за. А тийм шийт тий. Оо ухай. За энэ болохоор утасны одоо энэ дэлгэц бүксний одоо жорлонгийн суултуурнаас 10 дахин бохир байдаг гэж шаасан манай найз бол би Тэр үнэ. Тэгээд би чи яг суултуурн дээр уцаа тавьж байгаа. Үнэн байлгүй тий. Энэ маань болохоор ариутгадаг гинэ. Одоо утасны ч камер бүх юмны юм дэлгэцийг ариутгадаг. Тэгээд ковид бас утсаар халдах магадлал өндөртэй. Энэ хэцүү цаг үед бүгд ариун цэврээ бодоод одоо энэ cleanse refill гэдэг юм. Юу гэж уншиж дуусгах юм? Screen энийг бол screen cleaner гэж юм тий. Cleanse гэдэг юм. Cleanse. Cleanse юм шиг. Cleanse бон шүү дээ. Тийм, бон юм. Нэр юу гэж дуудах юм бол? Cleanse юм байна. Screen cleaner биш үү? Cleanse харагдаж байна. Харагдахгүй юу гэж. Энийг тэгээд аваад хэрэглээрээ зайлуул найзтай. Хаагур зарагдаж байгаа. Оргил супермаркет. Оргил супермаркетаар зарагдаж байгаа юм байна. Хамт CU дүгээ гэсэн чи слот нь хүрэлцэхгүй гэсэн шүү дээ. Тийм аймар их очдог тий. За нэг тийм болсон шүү. За окей баярлалаа. Тэгээ энэ спонсорын мөнгөжтэй нэг хоол лээсэн. Тэгж байгаа том спонсор гээд. Эксо Сэтүгийн талаар ярьж. Сэту юу? Тийм чам таалагддаг. Үнэн л. Энэ нэлээд сайн л ирээдүйдээ. Тийм. Сүүлд хийсэн дуу таалагдсан уу? Сүүлд хийсэн дуу. Шинэ жилийн дурсамж гэж нь I love you. Өмнөхөн те I love you. Би чамайг бодож даруусан. Аймар аялгуутай гоё л дуу. Миний бодлоор. Би чамайг. Тэгвэл Эксогийн заа Монгол яг рэп дуунуудаас чиний хамгийн дуртай дуу. Монголоос уу бүр. Хуучны ч гэж болох юм уу? За яах юм бэ? Манийхаа дуу. Өчнөө л дуу байгаа. Аа, хотлаа писта гэж. Гэтэ юу л бах та. Танихгүй л бах та миний. Тийм танихгүй юм уу хар адреналин гэдэг. Хитний дуу. Хитний сүүлийн Хитний сүүлийн цомгийн дуу. Сүүлийн цомгийн дуу. Та нар ч одоо бие биенийгээ шүтэл явчихдаг юм. Аа Тийм тийм. шүү дээ. Хэдүүл нэг дорондод аймар фейлдсэн санаж байна уу? Юу тэрнээс илүү яаж амжилттай явсан юм шиг. Тэр чинь бүр аймар явсан шүү дээ. Тэр чинь миний хамгийн амжилттай явсан юм байна. Эндээс урьдчилгаагаа авцсан бүх юмаа болцсон. Очиод тоглолтон дээрээ дуулцсан. Тэгээд Тэгээд бүх мөнгөө авч чадаагүй те. Авлаа. Жоох авсан. Жоох авсан гэх. Тий. Сүүлд бас нөгөө нэг хоёлоо Рүкэ гурлаа осолд ороход бас писта. Бүхс мөнгөн дээр те. Тэгээд ер нь бол цаашдаа бас хүмүүс гоё аль аль талтаа л найдвартай бай те. Тэгээ Торонто ч кейс хаалсан шүү дээ. Ганцаар мик барьж тэр заалаар гүйж. Заалаар чи би гэрээ гэсэн гэрээ гэсэн нэр гэсэн гэж мэгцэн тий. Гүйл үсрэл алга болсон. Гэтэ тэр бас гоё гоё тийм гоё аялал шүү дээ Манусын хувьд. Моо оргил тавуулаад явлаа. Тавуулаа явлаа. Яг тавуулаа. Тийм яг эндээс тавуулаад явсан. Тавуулаа явсан. Би ч нөө цаана порол байсан. Демо мемо. Гүжилдэг бацаан байсан. Демо байлуу. Бас тэр өстой гоё байсан. Тэр чинь тэгээд яг хуу ашиг мөнгө төгрөг олохоос илүү гоё дурсамж л болчихж байгаа юм л да найзуудын хувьд те. Баа ингээд. Гоё байсан. Ер нь бол юу вэ? Тавуулаа явсан чи тав дахь царайлаг би биш байсан. Царайлгаараа тав дахь. Царайлгаараа тав. Царай муутай байхгүй сте. Царайлгаараа тав дахь гэдэг. Яа гэж. За тэгээд дахиж ойрд юм хийх үү ер нь. Энэ онд болоход. Энэ бол энд бол энд бол. За. Онд бол яа сандраад байгаа юм. 21 онд хийх үү андаа? 21 онд хийх болох. Хийх л те. За. Окей. Гэтэ чи яг рэпер бол биш үү? Юу гэсэн үг? Яг цэвэр нөгөө нэг зөвхөн артист хүн бол биш. Одоо бол ер нь бол сонирхлоор би бол сонирхлоор л одоо Тэгэхээр чи яг цаа явандаа цааш нь одоо ингээд рэп хийж рэп бизнес болгоод те ингээд рэпер нөгөө рэпер хүн байж амьдрахгүй юу эсвэл амьдрах уу? Энэ талаар юу гэж бодож байна? Тэр ер нь шийдвэргүй шүү дээ миний хувьд. Тэгэхээр чи зүгээр нэг чөлөөт цагаараа дуртай үедээ л дуу хийгээл тэгэл бусд үедээ өөр ямар ч Минийхээр бол тэгж мэргэн санаа дон гээ ороод ч юм бол бас тэгээ хэлсэн үгэндээ дараа нь ороогдох юм хэцүү шүү дээ. Тэгэл явчлаа. За. Окей. Тэр чинь ингээд хүн сонсож биширч хүлээж явдаг сонсогчтой энэ завшаана гэсэн. Тийм юу нэг алга болоод л юм хий юм бас сонсдог хүмүүс байгаа. Тэгээд ер нь бол яг нэг бол хийж нөгөө жоохон холдсон болохоор жоохон бас хэллэг мэллэг чинь жоохон зарцсан байл шүү. Нэр тэр чинь ингээд нөгөө дасгал юу формоо алдаж байгаа юм шинжилтэй. Дахиад ойрхон ингээд дуу муу чи буцаа сайжирч л та тэр чинь асуудал. Том ахын сургаал. Тийм. Энэ ч баг экзотерик хийгээд байгаа юм шүү. Ямар амар чи. За тэгээд Маби бүгийн 6 дахь дугаар энэ түрүүд дуусч байна. Ирж оролцсон найздаа бас маш их баярлалаа. Өөр хэл сүүлийн үг. Сүүлийн үг. За амжилт хүсье та хоёрт. За баярлалаа. За окей дуусгах уу те. Тэгээ да. Бай бай. За эпизод 7-оор уулзцгаая. Өөр бас хэнийг оруулмаар байна? Санал бодлоо чөлөөтэй комментээр бичээрэй. Энэ бол экзотерик байла. Та бүхэнд бид гурав экзотерик хийлээ. За. За нэг фото шаач..